Европын холбооны бүх улсуудад ажиллаж амьдарч байгаа элэг нэгт монголчуудаа энэ өдрийн мэндийг хүргье. Намайг Бадмын Нандин Болор гэдэг 1988 онд Тухайн хөгжим бүжгийн дунд сургуулийг морин урч мэргэжлэр Батбаяр багшийн удирдлаганд төгссөн. 1988 онд төгсөөд Өмнөбаян хөгжим драмын театр, Ардын армийн дуужгийн чуулга, бүх зэргийн дуужгийн жуулахт морин урчаар ажиллаж байсан. 97 онд Ардын дуужгийн дүнгийн гаруй чуулганы бүрэлдэхүүнд ороод 97 онд Европоор тоглолт хийж байгаад 97 онд тэгээд Чех улсад үлдсэн. Тэгээ өнөөдрийн хүртэл дүнгийн гаруй хамтлаг нэртэйгээр Европын бүх улсуудад ардынхаа урлагийг сурталчлан таниулж их наадмуудад оролцож ингэж явж өнөөдрийг хүржээ. За өнөөдөр бид Чех улсын нийслэл Алтан Прагт жил болгон болдог одоо энэ Чех улсын олон улсын урлагийн топ 3 наадмын одоо нэг Праха Серце гэдэг одоо Прагийн зүрх гэсэн ийм том олон улсын наадамд оролцож байна хамтлагаараа. Тэгээд хамтлагийн маань шодрог хөгжимчин наран гэрэлтэгчтэйг өнөөдөр хоёулаа сая тоглолтоо хийчээд 5 хоног энэ яг Прагийн нийслэл талбай дээр одоо бид нар тоглож байгаа. Тэгээд наран гэрэлтэгчтэйгээ энд сууж байна. За та одоо өөрийгөө танилцуулаад. За намайг Чимдорж наран гэрэлтэг. Би 1972 онд хөгжим бүжгийн сургуулийн шудраг хөгжмийн ангийг Бавьяр жүжигчдийн Медбодон багшийн бүртгэнд төгссөн. 72 оноос 97 он хүртэл Улсын ардын дуужгийн чуулган оркестрийн хөгжимчнэр шудраг хөгжмөөр ажиллаж байгаа. Дараа нь багшлаад тэгээд 2013 онд Праг хотод ирсэн. Праг хотод ирээд дэмжин гараа хамтлагтаа ороод тэгээд одоо өнөө хүртэл бас энэ дэмжин гараа хамтлагтаа тоглож байна. Манай хамтлагтаа гарч ирсэн. Тэгээ өнөөдөр зохион байгуулагдж байгаа морин хуурын 2 дугаар наадамд 6 сарын 14-нд тийм морин 2 дугаар наадамд зочин уран бүтээлчээр оролцож байгаадаа их баяртай байна. Түүний зэрэгцээ энэ наадмын ач холбогдол бол Монгол болон гадаад морин хуур сонирхогчид өшөө хооч үедээ морин хуур үндэсний хөгжмийг сурталчлан таниулах сурах хүслийн одоо хүсэлтэй болгох тийм их ач холбогдолтой Монголын өв уламжлалыг авч үлдэх сонирхолтой хүмүүсд бол ач холбогдолтой гэж бодож байна. Энэ наадмыг тэрний зэрэгцээ бас энэ наадмын зэрэгцээ зүгээр янз бүрийн үйл ажиллагаа явуулна. Тэрний нэг нь бол шанц хөгжмийг тухай танилцуулах тийм болно. Энэ шанц хөгжмийн танилцуулахад одоо сонирхож байгаа хүмүүс хүрчиж шанц хөгжмийг барьж үзэж, тоглож үзэж ингэж сонирхож болно гэж. Тэгэхээр энэ наадмын Герман улсын Инглис талаас 6 сарын 14-15-ны өдрүүдэд зохион байгуулагдсан. Тэгээ энэ жил бол Монголоос маш олон уран бүтээлчид үргэлжлэн ирж байгаа. Хойд Америкаас бас морин хуурын хүүхдүүд одоо зочин уран бүтээлчид энэ ирж байгаа юм билээ. Тэгээд энэ наадамд одоо бүх хүмүүс Европын холбоонд амьдарч байгаа бүх монголчууд нь одоо нээлттэй одоо энэ сайхан наадамдаа одоо өргөнөөр хүрэлцэн ирээрээ гэж уриалж байна. Энэ наадмын хүрээнд одоо бас Монголоос ирсэн уран бүтээлчид энэ наадамд одоо морин хуур сонирхчдын одоо бас уралдаан болно. Энэ уралдаанд оролцож байгаа хүүхдүүд бүх одоо морин хуурчид одоо мэргэжлийн хөгжимчид Европт амьдардаг ардын улнаас урьдчилж байгаа уран бүтээлчид нийлсэн юм гала концерт одоо болох юм байлаа. Энэ концертыг одоо үзэх боломжтой одоо өшөө одоо үндэснийхээ офицтайгаа бүх одоо ардын урлагийнхаа морин хуур, хөөмийн уртын дуучид ирэх юм хөөмийн одоо бүхэл ардын урлаг морин хуурынхаа тухай урлагчд маань бас ирнэ. Маш их өргөн цар хүрээтэй их гоё зохион байгуулагдах гэж байгаа шүү. За тэгээд энэ
уралдааны зохион байгуулж байгаа Инглистад хотод байдаг ардын урлагийн Хөнхөн Монгол хамтлагийнхандаа бас талархснаа илэрхийлье. Тэгээд бид нэр явж орчин уран бүтээл дээр очиж оролцсон гала концертондоо бас оролцох байх. За тэгээд бүх монголчуудаа энэ сайхан боломжийг битгий алдаарай. Бүгдээрээ одоо хүрэлцэн гэж нэг өдөр, хоёр өдөр одоо Монгол ардынхаа урлагаар амьсгалж, дээрээс нь Монгол хоолоо идээ, тэнд одоо бүх одоо болж байгаа үйл ажиллагаанд оролцох, сонирхох ийм боломжтой юм байлээ. За тэгээд та бүхнийг өргөнөөр хүрэлцэн ирэхийг урьж байна.